За удирдлагын хүндэ мэдээллийг зарим юм энэ хүний эрхийн үндэсний комиссаас мэдээллийг шууд амжилтлаа үзүүлж байна. Тэгэхээр өчигдөр Монгол улсын ерөнхий сайд Оюу Эрдэнэ за 20 чимгээгийн хоригдож би ангид очисон байгаа. За тодруулах юм бол эс зориг агсны хэрэгээр ял буруу тагдан ял эдэлж байгаа чимгээгийн тухайч 20 ангид хоригдохтой болвол за хүний эрх нь бол маш ихээр зөрчигдсэн талаар бол дурдсан байдаг. Тэгэхээр бид яг энэ асуудлаар тодруулахаар хүний эрхийн үндэсний комиссийн даргаын ажлыг төр орлон гүйцэтгэгч хунтай та бүхнийг уулзуулж байна. За өдрийн мэндийг хүргэе танд. Тэгэхээр яг энэ хүү асуудалтай холбогдуулан танаас одоо тухайн байгууллагад хүний эрхийн талаар мэдээлэл хүргүүлсэн нь ямар үр дүндээ байсан бэ? За энэ эрдэн шүүсэн асуудал хүний эрхийн үндэсний комиссийн анхаарлантууд байж ирсэн. За өмнөх бүрэлдэхүүний хувьд ч гэсэндээ хүний эрхийн үндэсний комиссийн гишүүд бол байр сууриа илэрхийлжсэн. Энэ эрдэн шүүлт бол байж болохгүй. Хэрвээ эрдэн шүүлт гарсан бол энийг бол заавал одоо тогтоож хариуцлага хүлээлгэдэг байх ёстой гэдэг. За хүний эрхийн үндэсний комиссийн шинэ гишүүдийн хувьд мөн адил одоо энэ асуудалд бол анхаарлаа хандуулж байгаа. За хүний эрхийн үндэсний комиссийн тухай шинжилгээтэн батлагдаад эрдэн шүүхээс урьдчилан сэргийлэх одоо шинэ механизмыг бол бий болгосон байгаа. За энэ асуудал хариуцсан гишүүний сонгож шалралт бол хийгдэж явж байгаа. За энэ хаврын чуулганаар бол энэ асуудлыг хариуцсан гишүүн бол томилогдно гэж харж байгаа. За бидний хувьд бол анхаарлын төвд бол байгаа. Мэдээж хэрэг хинч вэ? Эрдэн шүүхдэх үнэлэг бос хэрцгий одоо хайрцах ийм одоо явдлаас ангид байх ёстой. За энэ дээр бол бид нар ач холбогдлогч ер нь бол анхааралтай хандуулж ажиллаж байгаа. За өнгөрсөн 7 өнөخت бол 401-р харь халтай ангид бол очисон. Чимгээгийн ээж нь манад өрөдөл гаргасан байдаг. Уулзч чадахгүй нь ялангуяа хатуур үлээрэ тогтоосонтой холбоотойгоор ер нь бол хорд холбоотойгоо. Тийм учраас тийшээ очиж би юм байтал ямар баг мэдчих өгөөч ээ гэсэн. За мөн одоо гэр бүлийнхэн хүн эрхэм үндэсний комиссар ирж уулзсан байгаа. За мөн одоо би юм байтал нөхцөл байдалд нь анхаарал хандуулж ажиллахыг бас хүссэн. Тэгээд энэний дагуу бол өнгөрсөн 7 өнөختөөс хүн эрхэм үндэсний комиссийн одоо гишүүний хувьд бол очиж нөхцөл байдалд нь танилцсан. За ийм одоо ажлуудыг бол хийж байна. Ямар их юм надад тухайлам өчигдөр ярихдаа 7 жил хоригдсноос 5 жилд нь бол маш их эрхэн зөрчигдсөн, дотоод бизнестэй байсан, усанд ч орох боломжгүй энэ нөхцөл байдалтай байсан гэдэг юм мэдээлэл өгчсөн шүү дээ. Үн дээр яг шалгалт хийсэн үү? За өмнө нь бас мөн Амглан Баатартай холбоотой за Чимгээ Садмын даршаа нарыг эрдэн шүүсэн гэдэг бичлэг задарсан. Үнтэй холбоотой яг тухайн үед ямар үр дүнд хүрчээсэн юм болоо танахаас одоо хургуулээд шаардлага хургуулээд. За өмнөх гишүүдийн үед бол очиж уулзж исэн юм байлээ. За өнгөрсөн 7 өнөخت очиж уулзахад бол 401-р ангид шилжиж ирснээс бол хойш байдал бол сайжирсан. Хүмүүсийн харьцаж байгаа хандлага тэгээд тэр үйлчлэгийг авч байгаа гэдэг нь бол харьцангуй сайн болсон. За өмнө одоо ямар байсныг бол миний хувьд бол очиж одоо уулзаагүй үзээгүй учраас мэдэхгүй байна. Тэрэн дээр бол тодорхой юм хэлж чадахгүй байна. Тэр бичлэгийн хувьд бол үнэхээр одоо тэр бичлэг бол одоо зүрх интермэр ийм одоо дүрс үйл явдал нь ч болж исэн. Тэр бол яхаггүй эрдэнэ шүлт мөн үгүй мөн. Одоо ийм тохиолдолд хууль хяналтын байгууллага тухайн гэргийг хэрэгт шалгаж исэн прокуроруудад ямар арга хэмжээ авдаг юм бэлээ? Яг энэ хүний эрхийг ингэ зөрчиж өгдөө шүү дээ эрдэнэ шүүсэн гэдэг нь тогтоогдоод байгаа тохиолдол. За мэдээж хэрэг эрдэнэ шүүх гэдэг маань өөрөө эрүүгийн гэмт хэрэг. Тэгэхээр үнэхээр эрдэнэ шүүсэн одоо эзэн холбогдогч нь тогтоогдсон бол одоо хуулийн хатуу хариуцлага хүлээнэ. Энэ дээр бол гарцаагүй байх хэвээр. Яг одоо тэр бичлэг дээр болсон үйл явдлыг бол шүүхээр бол одоо эцэлнэ шийдэггүй байгаа. Өөрөөр хэлбэл энэ асуудал маань дээд шүүхтэр хянагдчихж байгаа. Бидний зүгээс бол хуулиараа ингээд хянагдчихж байгаа тохиолдол одоо оролцох боломжгүй байдаг. Өөрөөр хэлбэл хүнд хүлээж авах боломжгүй. Энэ шүүхийн хараа тус байдал нөлөөлсөн асуудал болдог тийм. Ер нь энэ яг энэ 20 ангитай холбоотой ер нь хичнээн гомдол өрөдөл ирдэг юм би хүний эрхийн үндэсний комисс эрхэн зөрчигдсэн гэх. За жил болгон одоо хүний эрхийн үндэсний комисс ирж байгаа өрөдөл гомдлын тоо бол одоо нэмэгдчихэдэг. За өнгөрсөн онд бол бид нийтдээ 790 гомд хүлээж авсан. За үүнээс болоо нилээдгүй хувийг бол хоригдчихж байгаа хүмүүсээс ирсэн гомдол гэдэг. Энд дэ бол одоо хууль бусаар хоригдчихээн одоо ялт тулглаа
За ирүүдэн шүүхтлээ, ирүүдэн одоо шүүсэн байна гэдэг ийм онцлог ирж байгаа. За тэгэхээр ирүүдэн шүүх гэмт хэргийг бол манайх бол шалгахгүй. А холбогдох газар нь бол өрөөлөх гомдлыг бол уламжилдаг. Өөрөлдөл харьцагтай тэмцэх газар бол шилжүүлж, шийдвэрлж байгаа. Одоо ер нь яг ийм тохиолдолд ер нь ингээ эрхэн зөрчигдсэн, хорь хангуудад ял хэдэлж байгаа хүмүүс эрхэн зөрчигдсэн тохиолдолд танай байгууллагаас яаж ингэж хамгаалалтанд автив бэ ер нь? Яг бидний одоо чиг үүрэгт бол тийм хамгаалалтанд авах гэдэг ийм бол боломж байхгүй, өөрөөр хуулийн боломж байхгүй гэсэн. А бидний хийж чадах зүйл юу вэ гэвэл урьдчилсан сэргийлэх. Өөрөөр хэлбэл хүний эрхийн хяналт шалгалтыг бол явуулдаг. А энийг бол бид нар тогтмол явуулдаг. Өөрөөр хэлбэл хорих анги байна уу, цэргийн анги байна уу. А хяналт шалгалт хийгээд тэнд хүний эрхийн зөрчил гарах нөхцөл үрдсэн байна уу гэдэгт дээр бол дүгнэлт хийгээд зөвлөмж шаардлагыг хөргүүлдэг. А хэрэгэн шидэх одоо мөрдөн шалгах ажиллагаа бол бидний чиг үүрэг биш учраас хэрвээ тийм одоо нөхцөл байдал болцшгүй тогтоох юм бол бид нэр шилжүүлдэг. А тэгээд бидний одоо хийх одоо гол ажил бол соён гэрлэх ажил. Өөрөлдөл алба хаагчдыг сургалт алба хаагчд зориулсан сургалт явуулах. За соён гэрлэх ажлыг хийх. За нөхцөл байдал арилгуулах өөрөлдөл одоо хүний эрх зөрчигдөх нөхцөл байдал байх юм бол энийг бол бид нэр арилгуулдаг. Газар дээр нь арилгуулдаг. За дараа нь араас нь одоо бид нэр шаардлага өргүүлдэг. Тэгэх ийм байдлаар бол ажилладаг. Ийм байдлаар бол бид нэр одоо хуулиар олгогдсон боломжтой дээр юм да. Одоо тухайн чимгээгийн өмнө хоригдчихсэн хорих ангид шилх юм бол хүний эрх зөрчих тийм орчин нөхцөл бүрдсэн байсан уу? Шалгалт хийхэд ямар байсан бэ? За өмнө одоо Төв аймгийн хорих ангийг яриад байгаа шиг байна тийм үү? Цагдаа хорихыг яриад байгаа шиг байна. Тийшээ бол бид нар бол очиж байгаагүй. Аа манай хүмүүс одоо өмнөх гишүүд маар бол очиж исэн. За тэрэн дээр бол тодорхой одоо зөвлөн шаардлагыг бол өгүүлж исэн ба. Одоо яг өрөөнийх нь нөхцөл байдал ч гэдэг юм уу тийм яг ийм жижигхэн өрөөнд хорж исэн бичлэгийн хүртэл байдаг штеп. Тухайн өрөөнд нь та бүхэн одоо орж үзсэн үн дээр яг хүний эрх цагдаа хорихтаа хүний эрхийг ноцтой зөрчиж байсан шүү тийм. Тэр өрөөнд нь бол яг очиж үзээгүй. А мэдээж хэрэг стандарт гэж байдаг. Хорих ангиуд тавьдаг одоо стандарт байдаг. Жишээ нь 2 м квадрат зай талбайтны хүн байх. А гэрэлтүүлэг одоо зайлшгүй байх, хангалттай байх, агаар жуулт байх. Ийм одоо шаардлагуудыг тавьдаг. За энэ дээр бол бид нэр тухай бүр нь үзээд энэ шаардлага хангаж гээ. Энийг одоо өөрчил, арилгуул, арилга гэдэг ийм одоо шаардлагыг бол тавиа явуудаг. Бид тасаа орчны тухайд ямар хөө байх хэвтэй юм бэ? Тэгвэл бид одоо ялангуяа эмэгтэй хүмүүс одоо эмэгтэй харагдж байгаа хүмүүст бол одоо тухайн газар бол 7 хоногт тий нэг удаа орох шаарлалт бол өдөр болгон орох ийм одоо боломжуудыг олгосон байх хэвээр. Тэгээ сая бол одоо 401 дээр бол энэ орчин бол хангалттай бол хангагдчихсэн. Тэнд бол бүртгэл нөтлөгдөө явдаг. За тэгээ мэдээж хэрэг тэр нөхцөл боломж нь бол хангасан байдалтай байсан. Дотроо бийцдэг гэсэн үг өрөө дотроо бийцдэг. Аа усанд орох нь бол одоо тустай. Тэгээд бийцэх нь бол бас тустай. Гэхдээ бийцэх одоо 0 бол бас байдаг. Зарим өрөөнүүдэд бол. Ер нь яг танаас одоо тухайлам бол дэлхийн улс орнуудад ийм хүнд те хорих ангиудад стандарт нэг ямар хөө гэдэг юм бэ? Жишээлх юм бол би засах өрөөнд тустай байх хэвээр юм уу? Эсвэл өрөөндө байх хэвээр юм уу? Манад тухайн дээр хорих ангиудын хувьд яг хідэн өрөөндө хідэн тустай байдаг юм бэ? За мэдээж хэрэг стандарт бол би засах газар нь боломж нь олгосон байх хэвээр. Тэгэхээр яг зарим тохиолдолд бол одоо нөгөө нөхцлөөс хамаарад нөгөө барилгын зориулт юм байна уу? Зориулт юм биш байнасаа хамаарад бол тустай нь ойл байдаг. Тэгтээ мэдээж хэрэг энийг бол шууд одоо бас зөрчиж яах гэдэг бол үзэж болохгүй. Энд ямар ч хэлсэн бие засах өөрөлдөлт байгалийн хэрэгцээг хангах нөхцөл боломж нь ямар нэгэн байдлаар саадгүйгээр одоо бүрдүүлэх ёстой. Ийм шаардлагыг бол тавьдаг. Тэгэхээр энэ маань бол тодорхой хэмжээнд бол хангагддаг, хангагдж байгаа гэж харж байгаа. Гэхдээ өнөөдрийн байдлаар бидний хотоо очиж үзсэн газруудад бол энэ асуудал бол тийм зөрчигдсэн одоо тийм байдал бол тогтоогдоогүй. Төв аймгийн тухайн Тийшээ бид нар бол харамсалтай нь одоо очиж үзээгүй байгаа учраас тэрийг мэдэхгүй байна. Тийм бид нар ч одоо шинэ гишүүд маань 11 сарын одоо 18-нд одоо бүр ирэх хэрэгжүүлж ирсэн учраас энэ дээр бол тийш хараа очиж байгаа. Тэгээд та бүхэн мэдж байгаа хатуу үйлөрөө тогтоосон тусгай одоо горим үйлчилж хийсэн учраас бол очиж чадаагүй юм байна. А яванда бид нар очино. А
хангууд дээр, цагдаа орох хангууд дээр бол бид нэр хүнийхэн хяналт шалгалтыг бол тогтмол хийн. Дэлхийдээ юм ямар ямар зөрчил илэрч байна хорих ангуудад. Яг хуу зөрчил гэх юм бол мэдээж хэрэг энэ манай одоо мөнгө санхүүтэй холбоотой байх гэж би бол харж байгаа. Орон байрнаас ахуулаад одоо шаарлах анхгүй тийм өөрөлд мэрэгжлийн хяналтын дүнгэлт гарцсан газар одоо нэрхийг хязгаарлах юм арга хэмжээг авдаг. Ийм асуудал байна. За дээрэс нь одоо орц гарцаас ахуулаад ийлгүй байх. Одоо шил 401-р анги дээр бол бид нэр удирдал дарагд нь бол шаардлага тавьсан. Тэр нь юу вэ гэхээр имлэгийн байгууламж учраас тэнд одоо хүнд өвчтэй хүнийг бол одоо тээвэрлэх зөөх ийм налуу шатн нь бол одоо шаардлага хангахгүй байсан. Энийг өөрчлөл гэж бид нэр шаардлага өргүүлсэн. Тухайн үед нь бол хэлсэн. Энийг бол дарын өөрчлөлт одоо янзлагддаг ийм одоо хариу өгчээсэн. Тэгэхээр тэр нь бол өөрчлөлтөө явчихна. За мэдээж хэрэг хүнд өвчтэй хүнийг бас дэвлэх левтний асуудал байгаа. Тэгэхээр энэ асуудлуудыг бол бас ингээд зөрчлүүд бол гарч идэг. Өөр одоо гэх юм бол за эрэгтэй одоо хэрэгдэгч нарт холбоотой дүүш одоо шилэл хоорондоо тусгаарлах амгүй байсан. Энийг бол тусгаарлах хамтаа болго гэдгийг бол шаардлагыг тавьсан. За тэрийг бол бас хийсэн байх. Одоо тухайлхам бол эмэгтэй хоригдлын өрөөнд эрэгтэй хүн орж ирээд дарамтлаг ийм бичлэг бас явсан тий нэг хэсэг. Энэ ер нь одоо тус тустай байх хэрэгтэй гэж дуул нь бол өрөөнд нэг нэгнийхээ өрөөнд ингэж ордоггүй стандартаараа ямар байх хэрэгтэй юм болов. Эмэгтэй одоо хоригдчихын өрөөнд эрэгтэй хүн одоо оруулж амталт нь бол байж болохгүй асуудал. Энэ бол ямар ч тохиолдолд гарч болохгүй ийм явдал. Одоо яг ингэж эрүүдэн шүүснэн нь хуулийн байгууллагаар тогтоогдсон тохиолдолд одоо тухайн эрүүдэн шүүсэн ирэх бүхий албан тушаалтанд ямар хариуцлагын арга хэмжээ ногдуулд юм болов? За, эрүүгийн хуулийн дээр л байгаа. За, тэгэхээр мэдээж хэрэг энэ эрүүдэн шүүх гэдэг бол төрөө хэлсэн. Энэ бол хүний эрхийн маш ноцтой зөрчил. Тэгэхээр хүн бүр энэ чинь үндсэн эрх нь байхгүй, эрүүлшүүлтээс ангид байх. Тэгэхээр энэ дээр бол одоо албагдах одоо шийдэл нь оногдуулна. Яг одоо тэдэн жил гэдэг нь би бол хэлж мэдэхгүй байна. Гэхдээ энэ маань бол маш ноцтой зөрчил учраас бол хуулийн хариуцлага бол заашгүй хүлээнэ гэдэг. Гэхдээ тогтоогдсон тохиолдол шүү дээ. Бид нар бол шийдвэр гаргахгүй, эцсийн шийдвэрийг бол шүүх гаргана. За, үзэгчтэй хүндэ мэдээллийг зарах хүний эрхийн үндэсний комиссаас мэдээллийг шууд амжилуу үзүүллээ. Тэгэхээр зориг агсны хэрэгээр за буруутагдсан ял эдэлж байгаа чимгээгийн за эрүүдэн шүүсэн гэх асуудалтай холбогдуулна. За, хүний эрхийн үндэсний комиссаас та бүхний мэдээллийг шууд амжилуу үзүүллээ. Анхаарлаа хандуулан хүлээ авч үзэн та бүхэндээ баярлалаа.